Айраг. Монгол малчин түмний бахархах зүйлийн нэг бол гүүний айраг юм. Айраг цагаан нь эртнээс Монгол угсаатны дунд өвлөгдөн ирсэн технологи зан үйлийг шингээсэн өнгө мэт сундаа билээ. Айргийг зун намрын улиралд хийдэг уламжлалтай. Гүүний айраг нь монголчуудын өдөр тутмын хэрэгцээнд хүнсний чухал ундаа болохоос гадна эмчилгээ судалгааны чанартай бүтээгдэхүүн болдог.